Сайхан амарсан уу миний хайр? Сайхан амарсан. Миний хайр сайхан амарсан. Сайхан амарсан. Дийлийнх нь хэцүү. Йоо ёо. Ямар сайхан нутаг вэ танай нутаг чинь, тийм ээ? Гоё байгаа ч тийм. Йоо ёо. За, одоо манай надад удахгүй эхэлж байгаа бах та. Тийм үү? Харин одоо очиж байсан. Харин нэг газ гэдэг дээр нэг аяга цай пор хийгээд юм лөө? Тэг миний хайр. Чи тэнд хэр удах юм бэ? Харин одоо бас удах байхаа. Нэгийн даваа, хоёрын даваа, гурвын даваа. Ер нь нэлээ удах байхаа. Тийм үү? За, тэгвэл аяар хайр нэгдэг сайхан хуушуур хайраад хэд яваад чи тэхөө. Хайрынхаа дээлний захыг мушгиж өгнө штэ. За, тэгээ. За. Үнсье. Яа, сайхан хангай юм аа. Хонгороо, миний дүү, сэрээрээ. Ах чинь барилдах гээ явцсан нэг хуушуур муушуур дөхөөлж өгье. Байхгүй, унтсан. Унтсан! Юу чи яваа цаа 5 минут болсон уу болоогүй юу? Очоод хэдийн даваад унтж байгаа? Гурвын даваа. Шаагаад байгаарай. За, хоёроо хоёр. Хайраа. За, нэгээ нэг нэг нэг. Оо, ямар харьчаагүй юм бэ? Чи ямар хурдан унтд юм бэ? Чи яг барилдсан юм уу? Шагаа. Юу шаадгаа? Шагаа харвд. Я? Шагаа харвд юм аа. Ёо, ингэж сууж чад ингэж шагаа ингэж ялсдаг уу? Тийм. Тэр анхнаасаа хэлэхгүй яасан бэ миний хайраа. Дөнгөж дахиалж байгаа хайран дээр би биэндээ ингэж худлаа яриадахтай байдیں۔ Өчигдөр чи чихэндээ би барилддаг. Би энэ сумын ганц л гэсэн биз дээ. Үгүй хайр. Гэхдээ харин ингээд барилдаад ингээд давхрыг мөрөөддөг байхгүй юу? Тэгэл мөрөөдлөө л хэлсэн. Ёо, чи нутаг усгийн болон засвал масвалын таньдгүй, чи ядаж энэ гадны дотны бүхнүүдээс чи нэг засвал масвал ингээд 8 цайгаа хонь монь гэд чи ядаж хэлж үзсэн юм уу? Үзсэн. Тоохоо байцаа гэж шүү дээ. Тоохгүй байна. Чи хонь өгье гэж үзсэн юм уу? Үзсэн. Би бүр гурвыг өгье гэсэн тоо. Адуу хан мөхөр юу юу байдیں۔ Намайг өгье мөгье гэж чи ганц тавчихгүй байсан юм би. Юу хайрыгаа өгч идэм бэ би? Ёо, ямар тэнэг юм бэ мөрөө. Чи ядаж манай эхнэр мандал хурандaltaй гэж хэлсэн юм уу? Бүр хотынх гэж хэлсэн шүү дээ бүр. Ёо, Гэхдээ мандал хуримтлал гэж хэлсэн л дээ. Гэхдээ харин тэр нь юу юм? Өчигдөр би чамд зөндөө хэлж өгсөн биз дээ. Чи юу ойлгоогүй юм уу? Гэдэг чинь болохоор юм хөрөнгө оруулалтын аппликейшн байхгүй юу? За, урт хугацааных байхгүй юу? Би одоо жишээлбэл одоо бараг хэдэн жилийн өмнө, хэдэн сарын өмнө гэдгийг бараг тэр хуримтлалаа нээснээ одоо би мэдэхгүй зэ. Тэгсэн мөртлөө миний мөнгө л үржээл байдаг заа юу. Ашигтай, үр өгөөжтэй. Тийм аппликейшн байдаг байхгүй юу? Чи одоо ингээл мандал хуримтлалдаа чи ингээл одоо ингээл өөр ингээл хөрөнгө оруулалт хийлээ гэж бодонгуут чи тэрэндээ санаа зовох юм байхгүй зээ. Мандлын нөхдүүд энэ хараа дандаа мэргэжлийн улсууд чиний мөнгө чинь яах вэ, яах вэ, яах вэ, яах вэ, яах вэ гэл ингээл зогсоодоо ингээл өсгөдөг байхгүй юу заа юу. Тэрийг хэлсэн юм уу? Аймар найдвартай газар чи хэлсэн юм уу? Үгүй, хэлээгүй. Чи яаж хэлэх юм ойлгоогүй юм чи ёо. Тийм гоё газар байдаг юм уу? Газар байд юм уу гэж аппликейшн гэдэг чинь. Хүш. Чиний нэр дээр нь хэдэн хонь байгаа вэ? За, нэг 800-аад хонь ямаа. Тэгээд нэг 30 40-өөд үхэр. Тэгээд нэг бас нэг 12-оод нэг адуу мадуу. Байгаа мó? Байгаа. За. Харин чамайг гуйчлалаа заа юу. Хоёлаа ингэ заяа хараа. Аа, нэг багахан хэмжээний хойлоо малаа хойлоо бэлэн мөнгө олгоод мандал хуримтлалтай хойлоо урт хугацааны хуримынхаа мөнгийг хойлоо мандалт хуримтлалтай хийчих заа юу. Хуримынхаа мөнгийг за. Тэгээд үлдсэн мөнгө үлдсэн хойлоо адуу малаа хадам аав ээж дээр үржүүлээд халуун хоншоортой адуу мал байна да, тийм үү, үржинэ тийм ээ. Тэгээд хамгийн гол нь биш үү, чи одоо тэгээд хуримтлалаа ингээд хийчихэд заа юу. Хойл малаа зараад хуримтлалаа хийн штэ тийм мандал хуримтлалаа. Тэнгүүтээ байн нөгөө хуримтлал юу болж байна, хуримтлал юу болж байна гэдэггүй. Тэгээ мартдیں шүү заа юу миний яриа. Мартчихдаг юм уу? Тийм. За. Тийм. За. Хөш ойрхон одоо энэ сумын наадам мадам юу болж байна? Одоо энэ манай энэ хойд сумын наадам маргааш болно шүү. Тийм үү? За. Миний өгш очоод нэг хоёр морь имэлчих. Хайрын очиж тэр хойдхийн наадмын түрүү байг нь авч өгнө. Яв. За. Хүй. Хүй хайраа. Нөгөө нэг хүрээ алз үрийг яасан юм? Зарцаа яаж сумын наадамд ийм очих? За сууч хайраа явъя. Хайраа болох юм уу? Болноо болно. За сайн бариарай. За.